Australii i Polska. Welcome. Сайн байцгаана уу хүн төзөгчдөө. Өнөөдөр орой манай де факто нэвтрүүлгийн зочноор Монголын анагаах ухааны академийн академикч, эмзэн ухааны доктор, профессор Хүрлбаатар оролцож байна. Монс группийн ерөнхийлөгч, төлөөлөн удирдах зөвлөлийн дарга Хүрлбаатар. Монгол улсын төрийн саяархалд доктор профессор Хүрлбаатар нь 1970 онд зөвлөлт холбоот улсын Пятигорск-Котийн эмзүүн дээд сургуулийг эмзүүч мэрэгчлэр төгссөн бөгөөд эм хангамжийн салбарт өөрийн мэрэгчлэр ажиллаж байгаад 1990 онд анхны хувийн эм гол сайхны Монс жижиг үйлдвэрийг үүсгэн байгуулсан. Монгол улс зах зээлийн эдийн засаг шилжих хүнд жилүүдэд өөрийн хүсэл тэмүүлэлдээ хөтлөгдөн эм гоо сайхны жижиг үйлдвэр болон эмийн сан байгуулснаар өнөөгийн эмийн төдийгүй эрүүл мэндийн салбарт нэр хүндтэй компани эхлэлийг тавьсан юм. Төр засаг түүний эмзүүн салбарын хөгжилд оруулсан хувь нэмэр бүтээлийг үнэлэн Монгол улсын төрийн шагналыг хүртээсэн юм. 2004 онд уламжлалт анагаах ухааны эмнэлт зүй эмзэн зарим асуудлууд сэдвээр Европын холбооны мэдээллийн академийн эрдмийн зөвлөлөөс эмзэн ухааны доктор цол, Европын холбооны мэдээллийн академийн аттестатын дээд хорооноос профессор цол хүртсэн юм. За, сайн байна уу та? Сайн байна уу? Та саяхан таны ном орос хэл дээр гарлаа Оросод. Тэр тухайга ярьж өгөөч. За, нэгдүгээр энэ манай сургуулийн ой болж байгаа юм. Пятигорскийн эмзэн академи. Тэгээд яг дайны эд дайны 44 онд манай сургууль байгуулагдсан байлээ. Тэгээд Оросын эмзэн одоо толгойлох сургууль гэж яВДэг хамгийн том сургууль нь нэр хүндтэй. Тэгээд тэр сургуулийн маань ой болж байгаа хор бид нэр бодсон л доо. Тэгээд бас нэлээд эд юм төгссөн байдаг. Тэгээд сургуультай ямар байлаг барих вэ? Тэгээд ер нь бодож одоо гоё уран зураг явуулах уу? Монголынхоо гой бэлэг дурсан сувенир явуулах уу гэж бодож. Угүй би одоо ийм сайхан сургуульд өгсөн юм чинь бүтээлэрээ л бэлэг өрье гэд. Тэгээ орос хэл дээр хоёр ном бичсэн. А нөгөө тал дээр юухээр бидний одоо энэ нарийн мэрэгчлийн судалгаа шинжилгээний яг эмийн чиглэлийн судалгааг бол Монгол цөөхөн хүн хийж байгаа шүү дээ. А орос том улс болохоор олон хүн. Тэгэхээр арай Монгол эрдэмтний одоо хийж байгаа судалгаа шинжилгээ арай олон хүн үзэж харах байх гэд. Ингээ орос хэл дээр номоо хийсэн. Аа, Монголын тухай. Монгол одоо Монголд хийж байгаа эмийн судалгаануудын ажлыг л. Тэгэхээр Монголд хийж байгаа эмийн судалгаа, эмүүдийн тухай бичсэн энэ ном. Тэгэхээр Оросын хүмүүс, орос хэлээр уншдаг хүмүүсийн Монголд байгаа эм бэлтгэл энэ тухай шин мэдээлэл очиж байна. Шин хэрэгцээ бий болгож байгаа гэж үзэж байна уу та? Зах зээлийг. Тийм. Өөрөөр хэлбэл монголчуудын чинь бас одоо ийм шин юм зохион бүтээх хийх ийм одоо төвшөнд хөрсөн үгүй юу гэдэг тал дээр бид нар л өөрсдөө мэдээлэхгүй бол хэлэхгүй бол бас хэцүү л дээ. Бид нар дээр ирж хэлэхгүй байх. Тийм, тийм учраас бид нар орос хэл дээр бичээд ингээд би Орос руу 3 хот руу явуулсан. Москва, Санкт-Петербург, Пятигорск хот руу энэ номоо нэг 50-50 ширхэг явуулсан. За, цөөхөн ширхэг тийм олон хүн үзэхгүй үстэй. Тэгсэн Москва гих дууссан. Тэгээ би Монголдоо ч гэсэн цөөхөн хөвлөөлсөн. Үлдсэний одоо найз нөхдөө хамтарч ажилладаг хүмүүстэй бэлгэлчихсэн. Тэгээ ахиад хөвлөөлсөн сая. Тэгэхээр энэ бол зүгээр мөн таны энэ имийн лавлах гэдэг ном гаргасан тий. Энэ хэд дахь удаага хөвлөж байгаа гинэ? Энэ 6 дахь удаа. Энэ Монголын эмч нарын гарын авлага болж байгаа ном байх тийм ээ. Ер нь бол эмний тухай, бүх дэлхийн эмнүүдийн тухай юм уу? Энэ ер нь Монголд хэрэгжилж байгаа болох эмүүдийн тухай. Өөрөөр хэл Монгол улсын эмийн бүртгэлд бүртгэгдсэн Монголын эмч нар хэрэгжилж болох эмийг бол одоо бүх талаас нь одоо эмчхэн ямар гаж нөлөөтэй яаж хэрэглүүлэх вэ, ямар өвчнээ үүдэрлэх үү гэсэн Монгол хэлээр тайлбарлаад байна. Тэгээ өөрөөр хэлбэл энэ жил тутам олон сайхан шинэ юм дэлхийд аваар гарч ирж байна. Тэгэхээр энэ юмэр баяжигддаг. Тэгээд 2 жил тутам тэвлэгддэг. Одоо саяхан надаас бас асууж байна л дээ энэ номноосаа өгөөч гадуур алга гэдэг. Тэгээ бид нар 14 онд ахиад одоо хэвлүүлнэ. 2 жил тутам нэг 500 хэвлүүлээд байхад бол тэгээд Монголч одоо нийтдээ нэг 10 мянган эмч ажиллаж байгаа шүү дээ. Тэгээ ер нь хангагдсан. Гэхдээ бид нэр маань бас шинэ мэдээлэл хүсдэг юм байна. Ийм шинжилсэн хэвлэлийг хүсдэг юм байна. Тэгэхээр та энэ ер нь бүр 76 онд оноос хөвсгөл сэлэнгийн
имийн конторын дарга гэдгээр яг энэ зүгээр ингээд үдийжил ингээд ажиллаад өнөөдөр ингээд ном гаргаад ингээ өөрөө та бас юм Монс гэд компани одоо байгуулсан өөрөө хажуудаа институттэй яагаад тайны энийг хоёул эдийн засгийн талаас аваад үзэхэд яагаад бид нар өөрсдөө юм үйлдвэрлэх ёстой юм чивд их дээрээс хямдхан аваад хийгээд байхад яагаад болохгүй юм энэ яг уу тухайн цаг үе байсан л да 90 онд би Монгол Эми Импекс концерны 1-р орлог захирал байсан. Тэгээ тэр үед Монголд ганцхан гадаад худалдааны эмийн компани. Тэгээ гадаад дотоод явдаг гадаад дотоод худалдаагаа хариуцдаг 1-р орлог захирал. Тэгсэн 90 онд одоо над хийх ажил байхгүй болсон л доо. Улс маань маш хүнд байд бол байдалд орсон. Дэлгүүрийн лангуун дээр юу байлаа? Эмч бас байхгүй. Давсан л байсан. Тэгэхээр эмийн авах мөнгө нь байхгүй. Гадаад бол эм байгаад. Тэгэл би бодсон л даг ба энэ сайхан эми ургамлаар баялаг эрдцээр баялаг ургамлын гаралтай эмийн дүүхий дээр баялаг энэ оронд бид нэр гадаадаас юм хүлээгээд эм нь байхгүй тэгэхээр ерөөсөө л энэ юм хийх ёстой юм байна ядаж одоо хэлбраас нь хийгээл тэгэл одоо энэ ажил өгс олон гайхсан л да тэр үед гадаа дотоод явдаг хүн цөөхөн тэр одоо том концерны 1-р орлогч захирал тийм концерн учраас цөөхөн байсан шүү дээ 2-3 концерн. Ингээ ажиллаа гээ гарчлаа гэд. А миний хувьд бол энэ одоо хийх ажил байхгүй. Өөрөө би гадаадас юм оруулж ирдэг ажилтай дотооддоо хуваарлаад тараад тэр нь байхгүй болчихсон. Тэгэхээр өөрөө тэр имийг үйлдвэрлэх хэрэгтэй. Тэр өнөөдөр Монгол улс хэрэгжилж байгаа бүх нийт имийн хаа. Юу нэхлээ хичнээн хэзээ хэмжээний мөнгө бид зарцуулдгийг. Тэгэхээр ийм байна. 1-р 90 он гэхэд бид нэт хэрэгжилжсэн эмийнхээ 8% нь л дотооддоо үйлдвэрлэж ирсэн. Аа за. А одоо бол нэг 25 орчим хувийн дотооддоо үйлдвэрлэж байгаа. Одоо 35 эмийн үйлдвэр байна. За. Тэгэхээр өөрөөр хэлбэл тэр үед 5 эмийн үйлдвэр байсан бол одоо 35 эмийн үйлдвэр болоод тэгээд одоо тэр үед хийдэггүй үйлдвэрлэж чаддаггүй олон сайхан бүтээгдэхүүнүүд дотооддоо үйлдвэрлэж болж байна л үйлдвэрлэдэг боллоо. А нөгөө талаас юу гэхээр бас нэг онцлог бий. Дэлхийн дундаж бол нэг хүн дунджаар 120 долларын юм хэрэгэлдэх юм байна. За Америк, Япон зэрэг улсууд бол 800-аас 1000 долларын юм хэрэгэлдэх нэг хүн. За монголчууд бол нэг 30 орчим долларын юм хэрэгэлж байгаа. Тэгэхээр өөрөөр бид нар дэлхийн дунджаас нэг 4 дахин баг. Тэгээ зорилгын зорилго юм хэрэгэлэх биш. Тэгэхээр энэ бол юу гэхээр монголчууд юм баг хэрэгэлдэг гэсэн үзүүлэлт биш. Өөрөөр л монголчууд хямдхан юм хэрэгэлдэг. Одоо энэ мий чинь нэг хэрэглэг үнээр дүгнээд нь штэ. Тэгэхээр хямдхан юм хэрэглэдэг. Орчин үеийн юм биш. Шинж тэмдэг эмчилдэг. Хямдхан бас ер нь одоо хатуухан хэлбэл үеийн өнгөрөөж байгаа юмуд хэрэглэдэг. Хүмүүсийнх нь орлого заахан баг. Дээр нь одоо улс нэг оронд ногдож байгаа одоо эмнэлгийн орны зардал бол эмэндээ 4-5 мянган төгрөг л биш. Тэгээд 4-5 мянган төгрөг чинь тав хоол зарим газар хүрхгүй шүү дээ. Тим эмээр эмчил гэж байна. Тэгэхээр яа харахгүй н хямдхан юм руу цөмөрөө зүтгэж эхэлж. А нөгөө тал дээр монголчуудын эрүүл мэндийн боловсролын бас нэг хүнд асуудал бий. Эрүүл мэндийг хямдхан гэж боддог. Эрүүл мэндийн хэдлээ зүтгэдэггүй. Өвдсөн хойноо бас одоо нэг 10-20 мянган цаасны 50 мянган цаасны юм хэрэглэнэ гэвэл толгой нь өвддөг. Одоо үнтэй цайтай машин унаад юм уу аль эсвэл ресторанд ороод одоо нэг 10-20 мянган цаасаар хоол идчих бол асуудал шүү. А 20 мянган цаасны юм гэвэл ер нь нэг 2-3 хоног бодсон шүү. Тийм учраас нөгөө Монголд бол одоо бас одоо монголчууд их сайхан боломжтой болсон. Манай компани гэхэд 35 орны юм бэлд ёо эмийн компаниг төлөөлж байгаа Монголд. Энд Америкийн нөгөө нэг дэлхийн нэг номер Pfizer компани гэдэг юм уу. 2 номерын Наварц Швейцарын гэдэг юм уу 3 номерын Sanofi Франц 4 номерын Английн Welcome Galaxy Welcome гэдэг энэ сайхан том компаниуд юм Монгол байна. Яг нь сонголт гэхдээ баг авдаг. Тэгээ би бол тэр хүн сонгох хэрэгтэй байх хэвчээ. Эрүүл мэндэд анхаардаг нь тэр үнэтэй чанартай амиг ав боломжгүй нь яг бас олон улсын одоо Германы ДНК гэдэг бас дунд зэргийн пүсүүд биэл тэ Европ чанартай юм үлдвэр тэрийг ав ур боломжгүй бий болгосон тийм. Сонголт бол бий болгосон. Ер нь зүгээр ихтэй бол баг авдаг л да. Тэгээ монголчууд одоо дэлхийн дунджаас дөрөв дахин баг. Гэхдээ энэ бол зүгээр натурал үзүүлэлтээр үзвэл монголчууд харин хийм хэрэгэлдэг. Яг тэгэхээр чанартай юм маань богино хугацаанд дэмчилдэг үнтэй ч гэсэн өвчнийг архагшуулдаггүй. А
энэ нөгөө генерик юм гэдэг юм уу аль эсвэл олон жил болчихсон шин тэмдэг өвчлөлтэй юмуд маань шалтгааны нэмжлэхгүй зарим үед өвчнээ нарах шүү. Тэгээ түүний хажуугаар Монголын аптекуудаар хуурамч юм зарж байна гэж яриад байна шүү. Та энд хоёо гэж бодож байна. За энэ дээр өчигдөр бид нэр дэлхийн эрүүл мэндийн байгууллагын төлөөлөгчдөө мөн эрүүлийг хамгаалах салбарын хөгжлөсөн Азийн хөгжлийн банкны төслийг хэрэгжүүлж байгаа гадаад хүмүүстэй уулзсан л да. Дэлхийн дунджаар 29% орчим нь чанарын баталгаагүй, өөрө баталгаагүй гэдэг нь яг одоо 100% баталгаагүй гэсэн үг шүү дээ. Тийм юм байдığım байна гэж гаргачихсан байна. Тэгээ Монголд хэдвэ гэхээр хэн ч хэлж чадахгүй байна. А бид нар зөвхөн мэрэгжлийн хяналтын хүмүүсээс зугаар бидний одоо шинжилгээнд авсан дээжийн нэг 2-3% нь чанарын шаардлага хангахгүй байна гэж. Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ талар дэлхийд 30-80% гэж үү. Тэгэхээр энэ бол өөрөө судалгаа дутгч байгаа гэсэн үг. Нэгдүгээрт өөрөөр хэлбэл Монголд энэ бидний хий яриад байгаа байхгүй юу хардаа. А тэгсэн дор 30 байна уу 40 байна уу 3 байна уу гэдэг нь нотлох юм юу хийх хэвээр. Тэгэхээр энэ тал дээр бол одоо энийг бол нэгдүгээр мэрэгжлийн хяналтын байгууллагууд хийх хэвээр яам хийх хэвээр мэдээж хувийн компаниуд оролцсон. Би өөрөө энэ холбооны ерөнхийлөгч бид нар бас энэ холбооны ерөнхийлөгчийн хувьд энэ хүмүүстэй ярилцлаа л да. Цөмөр судалгаа хийе. Энэ чанарын баталгаагүй юмнуудыг яаж төрөх үү? Яаж багсах үү? Энэ асуу. Welcome. Та ингээд манай Монголд 35 үйлдвэр байна. Энэ үйлдвэрийн хийж байгаа бүтээгдэхүүнүүдийг за Монголд тараагаад дараа нь энийг гадагшаага гаргах. Ер нь энэ эрүүл мэндийн салбраас гадагшаага экспорт хийх ямар боломж байна вэ? За тэгэхээр нэгдүгээр бид нэр эрүүл мэндийн аялал жуулчлалын асуудал байна. Тэгэхээр одоо манай шаргалжууд байна. Одоо сайхан ужирт байна, сайхан халуун аршаантай, шавартай. Энэ одоо байгалийн энэ сайхан эмчилгээний нэр сайхан энерги шин гэсэн энэ сайхан аршаа, энэ сайхан шавруудыг бол бид нэр олон улсын төвшөнд хүртэл тохижуулах хэрэгтэй байна. Тэгвэл бид нэр энд гадаадын олон сайхан жуулчдыг хүлээж авч энийг одоо байгалийн эмчилгээ манай Монголын уламжлалт амгаар яагаад одоо болох гэхгүй байгаа хувийн сектор ингэ хөдөлчихөв. Тэгэхээр энэ дээр магадгүй одоо хувийн сектор нэг талд бол яг эрүүл мэндийн салбарын одоо яг эмчилгээ соёлын тэр ажлыг эрхэлж байгаа хүмүүс маань бол санхүүгийн хувьд бол бас бэхжиж чадаагүй байна. Улсаас бас энийг дэмжих тийм бодлого өөрөөр хэлбэл одоо тэргүүлэгч өөр хүмүүс оруулж болно шүү дээ бизнес юм. Энийг бол одоо харин бид нар бодож л байна. Ер нь хийх ёстой зүйл. А хоёр дахь асуудал нь бид нар энэ ургамлын гаралтай юм бэл мөлий гадад гарах асуудал. Юу гэхээр дунджаар нэг 2-5% өсөж байна л дээ одоо нийт дэлхийд эмийн хэрэглээ. Тэгтэл ургамлын гаралтай, амтны гаралтай, байгалийн гаралтай юм бэл мөлий хэрэглээ жилд 10-12% өсөж байгаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ эмийн байгалийн гаралтай эмийн хэрэглээ өсөж байгаа. Бид нарт их бас их сайхан давуу тал олгож байгаа. Тэгэхдээ бид нэр энэ хийж байгаа юм олон улсын төвшөнд баталгаажуулах хэрэгтэй. Одоо манай компани жишээлбэл ингээд Оросд 2 одоо бэлтгэмлийг биологи этгээд бэлтгэмэл маягаар бүртгүүлэлээ. Тэгэхэд энд маш их бэрхшээл учирсан. Одоо 2-3 эм бүртгүүлэх гээд Оросд бүртгүүлж байна. Олон жил болж байна. Юу гэхээр асууж байгаа. За танаа энэ эм их гоё юм юм аа. Дентамон гэдэг. За энэ имий чинь бид нар авъя. Энэ туршилтаа хаана хийсэн бэ? А би одоо өөрийнхөө лабораторид хийсэн фармакологийн амтан дээрх туршилт. Танаа лаборатори олон улсын лицензтэй юу? Байдгүй. Уучлаарай. Тэгвэл бид нар энэ чинь давтаж. За таны энэ имийг хаана туршсан юм бэ? Одоо хавдар судлалын төвдөр туршсан, клиникийн 1-р эмнэлгээр туршсан. Тэр эмнэлгүүд чинь олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн клиник туршилт хийх эрх авсан уу? Тийм лиценз байна. Уучлаарай байхгүй. Тэгвэл бид нэр чинь ахаад энийг хийгээ. Тэгээ өөрөөр хэлбэл манай 2 юм бол нийтдээ нэг 6 дахь жилдээ явж байгаа нөрс. Нөгөө фармакологийн туршилт чинь амтан дээрх туршилт чинь жир үр хөвөрлөлд нөлөөлж гэнэ үгүй юу? Хуруу чанар байна уу үгүй юу? Маш олон төрлийн судалгаа хийдик 5 жил хийгдэв. Тэр туршилт бол дууссан, амжилттай дууссан. Одоо хүн дээрх туршилт явж байгаа Оросын албаны бол маш өнтэй. Ерөнхийдөө нэг 2 сая орчим доллар. Ер нь одоо манай Mons Group бүлэн эрдэмшинлэгэнд бол би саяхан тоотж утсан 20 тэрбум төгрөг зарцуулчихсан байл судалгаа шинжилгээний ажил.
хажуудаа бид нэр эм судлын хүрээлэн байна. Одоо эм судлынхаа хүрээлэнгийн зарим судалгаа шинжилгээг олон улсын одоо лиценз авах. Олон улсын эрхтэй болох асуудал хөцөлж байна. Тэгэхээр ганц танай институт биш. Юу нэг Монгол улсад биднэрийн Монгол иргэд биднэрийн хэрэгжилж байгаа эм олон улсын хэмжээнд батлагдаагүй. Зөвхөн өөрөө өөртөө өгсөн зөвшөөрлийн дагуу явж байна гэсэн дүгнэлт гарч шүү дээ. Энэ бүхэн хизээ болох юм таны бол. Тэгэхээр энд яг нэг талаас их хүнд асуудал. Юу гэхээр улс чинь одоо манай улс чинь энэ судалгаа шинжилгээ шинжилх ухааны хөгжлийн төвшнгээс бүх юм хамаарад байна л дээ. А нөгөө тал дээр яг бас нэг нааштай үзэх тал нь энэ чинь олон мянган жил хэрэгжилчихсэн Монголын уламжлалт дангаа ухаан төвдийн одоо энэ тхийн дорны уламжлалт дангаа ухаан төшгөлсөн бэлэн журмууд дээр бид нэр бэлтгэл хийж байгаа учраас бол олон мянган жил хүн дээр туршигдсан гэдэг утгаараа арай хялбар туршилтууд арай хялбар замаар яваад байгаа. А ер нь бол бид нэр энэ тийм ч учраас бид нэр одоо судалгаа шинжилгээнд маш их анхаарал хандуулж байна л дээ. Энэ олон улсын төвшөнд төрөх. Олон жилийн туршид 100 жилийн туршид хийгдсэн энэ Монголын энэ уламжлалт шинжилгээ ухааныг тийм нэг хуучин тэгж баталгаажуулдаг институт байгаагүй. Тэгээ тэрнийхэн харин үр дүн дээр нь бид эмнэлгийнхаа аж ахуйг ингээ хөгжүүлсэн. Одоо тэргээ баталгаажуулах шаардлагатай юм байна тийм. Тэгэхээр өөрөөр хэлбэл бид нэр Монголд одоо энэ жишээлбэл амьтан дээр одоо бид нар чинь олон улсдал баталгаажаагүй болохоос бид нар өөрсдөө олон улсын арга хэрэгслэр хийгээд амьтан дээр хийгээд өө ин чинь ийм нөлөө үзүүлж байна. Яа харахгүй нь цусанд холестеролыг бууруулж байна. А ийм өрөвчлийн эсрэг үйлдэл үзүүлж байна гэдгийг бид нэр одоо орчин үеийн аргаар нотолж байна л дээ. Гэхдээ энийг бид нэр баталгаажуулах хэрэгтэй байна. Энийний тулд яаж яах вэ гэхээр жишээл манай Mons Group гэхэд бид нэр одоо Австралид манай нэг хүн сурч байна. Магистрт. А Австралт нэг хүн докторант сурч байна. Японд сая хамгаалаад ирсэн Салингэг одоо охин бас одоо эмзүү хааны доктор хамгаалаад ирлээ. Орост хамгаалаад ирлээ. Хятад сурч байна. Солонгос сурч байна. Өөрөөр хэлбэл бид нэр дэлхийн 10-ад улсад яагаад ийм өөр өөр газар явуулаад байгаа юм гэхээр одоо дорны энэ уламжлалт дангаа ухааныг хийж байгаа учраас бид нэр Хятад, Солонгос, Японд бас тэр чиглэл рүү нь явуулж байгаа. Мөн одоо бид нэр Европ руу юм гарах учраас Европын тэр дэвшилттэй аргуудыг сурахын тулд Европт олон хүнээ явуулж сурах чинь тэгээд төрүүчээсээ ирж байна. Та олон жил хөдөө ажилласан байх. Яг энэ юм зүүн чиг дээр. Тэгэхээр сүнс дандаа имээрэл яваад ягаад юм танд хин гэд нөлөөс ягаад та энэ юм зүүч болсон. Тэгэхээр манай малын эмч хүн сургуулаа төгсөөд Алтан булгийн хөдөө аж ахуйн техникумд хоёрлогдсон байт. Дараа нь Ховдын хөдөө аж ахуйн техникум. Дараа нь Дундуг. Тэгэл одоо яв гэхээр дуулгартай явдаг аавчин ганц үе хүн биш. 6-гийн 6 хүүхдээ чирээд их нэрэж чирээд ингээд тий би том. Тэгэл эх орны хэрэгцээд газар яв гэсэн гэл явдаг байсан. Намайг сургууль төгсчирч би чинь Орос төгсчирч энэ ардын эмнэлгийн хөрөлд хөрөлдсөн шүү дээ. Хайд угаатаа ажиллахаар болоод нэг 300 төгрөг өгдөг байсан. Тэрийг авчихад нэг 14 хоног амар гэт. Тэгэд хүрээд ирсэн чинь хөвсөн юу сэлэнг яваа. Тэгээ аавтай хэлсэн одоо намайг ингээ хуваар солио сэлэнг яв гэж. Миний хүү эх орныхоо хэрэгцээтэй газар яв. Тэгэл аавынхаа сургаалаар явсан да. Сэлэнгэд явсан, тэнд ажиллаж байгаад хөвсгөл явсан. Тэгээ тэндээс бол би яах аргагүй судалгаа шинжилгээний ажил хийж байгаа ардын эмнэлэг юу анхаах хоны өрөөлөнд ирсэн юм байна. Судалгаа шинжилгээнийхээ ажиллаар. Тэгэл миний нэг боддог юм бол аав маань малын эмч ч гэсэн дандаа шинэ эм зохион бүтээх, вакцин зохион бүтээх ажилд нэлээ ороод хос цэнэгтэй вакцин гэж одоо өөрөөр нэг вакцинаар 2-3 өвчнээс сэргийлдэг. Тийм вакцинууд 2-3-ыг хийгээ төрийн шагналд нэр дэвшчихсэн хүмүүс байт юм л да. Тэгээд тэр маань над нэлээ нөлөөлсөн баг. Тэгээд аавыгаа дуурайгаа би эхэд өгөөч их явлаа. Одоо тэр бас олон шинэ юм зохион бүтээлээ. Тэгээд аавынхаа аваагүй шагналыг авчаа би жах аваас санаа зовж гисэн. Тэрэн шагнал авчаад очиход аав хамгийн дөрөвөн тэмэрч үнсэл тэгэл аав уучлаараа уг нь та авах байсан гэж байсан. Тэгээ өөрөөрлөл аав ээжийн одоо замлаа ээж үлгэрч шээ гэдэг чинь гоё штэ. Монгол энэ бас имзүүтэй юм ойрхон бохо имтэй хүний имжлэх нь үйлсэд өөрийгөө ингэж ойрхон ажилтхад мэдөөсөн өөр ямар хүн байна. Их олон хүн байд юм аа. Өөрөөрлөл сургууль төгсөөл очиход цэрэн дэндүүгээд одоо хөвсгөл аймагт мэн санг удирдах конторын дарга нэг хүн байсан. Бас тэгээд ажлаа өгчөөл хот руу орж ирсэн олон сайхан шинэ юм хийсэн маар болсон сүйдэд насныхаа эцсэрүү тийм хүн байт.
Тэгээд тэндээс эхэлсэн. Дараа нь би анагаах ууны хөрөлдөнд байхдаа дорж үзсэн гэдэг тухайн үед одоо үлдсэн цөөхөн маарм би нэгт би сав орсон. Маарм багдч одоо энэ лам нарын юу ардын эмнэлгийг мэддэг хүмүүсийн албан тушаал уучлаарай би сайн мэд. Эрдмийн цол. Эрдмийн цол юм. Тэгэхээр өөрөө л бас тодорхой хэмжээний мэдлэгтэй ном хэлцчихээ завддаг энэ мэдлэл цол л дөө. Тэгээд одоо юм сайхан маарм хүн цөөхөн үлдчихсэн. Ганц хэрхэн үлдсэн байсан нэгэнд нь одоо би сав орсон гэх баярлалтай. Их өндөр шаардлагатай. Одоо тэгээ намагч чинь монгол хэлээ мэдхгүй байх гэхээр би их гомрохч ийсэн л дээ. Юу гэхээр би чинь тухайн үед бас 2-3 ном орчуулсан, өөрөө үргэлжилсэн үгийн зохиол, яруу найраг, шүлэг бичдэг, олон шүлэг өгүүлгээ хэвлэлд гаргачихсан бас монгол хэлээ мэднэ гэдэг хүнийг монгол хэл мэдхгүй байна. Тэгээд тэрийг бол нэг жижигхэн жишээ ярихад одоо гепатит, цистит гэдэг байдаг л дээ. Гепатос гэдэг элэг, цистос гэдэг давсаг гэсэн энэ грек үгэн дээр ид дагуур залгаад өвчний нэр үүсгдэг байхгүй байлгын өвчлөл, юуны өвчлөл гэдэг давсагны өвчлөл гэдэг. Гэтэл би тэрийг ирээд марамтай ярьчих. Би одоо анагаахын сэтгүүлд ажиллаж байна. Ингээ бид нэр ерөөсө гепатит, цистит гэж бичээд байна. Би нэг монгол нэр олмор байна. Тэгээд олсон чинь элэгний өвчлөлгээр тайлбар болчиход байна. Гэсэн та нар монгол хэлээ юуч мэдхгүй бол наадах чи элэгтэс юу давсагтас гэж өвчнийг тэгж нэр үүсгдэг байхгүй өгхгүй. Тэгээд нэг дугаар би тэгж гаргасан. Тэгсэн чи манай найз нар маргааш нутстаа за хөрөлтэс сайн байна уу гэж хөөе би өвсэйгүй шүү гэд. Энэ шинийг санаачлагчдын холбооны ерөнхийлөгч innovation. Тэгэхээр энэ бол таны хийж байгаа ажлаас чинь ургаж гарч байгаа юм байна л да. Энэ мэдлэгийг та юм мэдээллийг мэдлэг болгож байна тийм мэдлэгийг хүч бизнес болгож байна. Энэ тухайга хэлж өгөөч. Яагаад энэ тийм чухал гэж? Тэгэхээр саяхан одоо 2-3 жилийн өмнө Америкчууд нэлээ хүнд байдалд орсон л дээ 2000-аад эдийн засгийн хямрал болоо ер нь яаж явах вэ? Эсвэл улс орноо яаж хөгжүүлэх вэ? Хүнд асуудал. Тэгсэн Америк одоо нэртэй бизнесмен General одоо электрикийн олон жил захирал байсан хүн өөрөө сайн мэддэг Джек Уилч Барак Обама захивцсан байт. Америкийн хөгжлийн зам бол энэ новац юм аа. Одоо энэ Apple компани шиг iPad, iPhone ийм шинэлэг бүтээгдэхүүнүүд хийжээж энэ шинэлэг ухааны энэ олдлыг тэр даруй мэдлэг юу тэгээ н олд мэдлэгийг тэр даруй баялаг болгочих. Бүтээгдэхүүн болгочих бид нэр урагшаа хөгж. Тэгэхээр Монголын хөгжлийн зам бол би бас тэгэж боддتي. Юу хэр монголчууд өнөө болтол бид нэр хатуухан хэлэхэд бол бид нэр 70 жил Орос руу түүхий гаргасан. Дараа нь одоо 20 жил хятад руу, одоо 20 хэдэн жил хятад руу бас түүхий гаргаж шүү дээ бид нэр нүрсээ. Дэсээ Малихаа ноос өснөөс одоо юу байдаг. Тэгэхээр ингээд бол өөрөөрлөл хөгждгөн байна л дээ. Би сонссон. Америкийн хамгийн одоо хөгжлийн буурай улсууд нь одоо Америкийн нэгдсэн улс дотор мож улсууд нь хамгийн хөгжлийн дараа улсууд нь дандаа баялагтай маш их байгалийн баялагтай можууд нь хамгийн ядуу улсууд нь Америк дотор шүү дээ. Яагаад тэр бид нар бас түүхийдтэй нөхцөлтөө түүхийд хамаг хүчээ зараад тэр түүхийдээ гаргадаг нөгөө можууд нь тэрийг боловсруулад нэмээ өртөг үүсгээд баяжаад байдаг хөгжөөд. Тэгээ Монгол бас тийм асуу. Энэ тохой бид яриа л энэ. А тэгээ юу хийх хэрэгтэй гэж та бодож байна? Тэгэхээр өөрөөр хэлбэл нэг бид нэр одоо энэ ер нь л одоо жишээлбэл энэ юм байна тийм үү? Энэ банкны гаралтай энэ ургамлыг вэ бол одоо сүүлийн 24 жил одоо эмийн бизнест байна. Надаас маш олон бизнесмэнүүд Хятадын, Японы, Австрийн, Германы эмийн ургамал авъя гэсэн. Би 1 грамм ч эмийн ургамал гадаад гаргахгүй гэсэн. Бид нэр энийг одоо эцсийн бүтээгдэхүүн болгож гаргах юм бол нэмээ өртөг үүс. Бусд нь гаргавал яах вэ? Одоо бусд нь зарим нь гаргаж л байгаа. Би ерөнхийдөө бол би хамтарч ажилладаг улсууд би энэ холбооны ерөнхийлөгч эмийнхэндээ хэлдэг. Монгол орнд цөлжж байна. Монгол орнд яг тарсан эмийн ургамал байхгүй. Зэрлэг эмийн ургамлууд эн чинь нөөц багтаа цөмөөрө гаргахгүй байя. Цөмөөрө нэгээрээ сайхан эм хийж гаргав. Тэр байтугай тарилжуулъя. Өөрөөр хэлбэл тэр бид нэр шинжлэх ухааны олддыг ашиг. Энэ ажил аль зэрэг явж байна? За энэ ажил бол бас л хүнд ажил юм байна. Та өөрөө тийм тарил талбайтай тийм.
Тэгэхээр би одоо 50 гарангаа талбайтай. Тэгээ 2000 он гэдэг чинь одоо 14 жил би эмээ ургамал тарьмалж болох гэж ноцлож байна. Хоёр ургамал тарьмалж уусан. Хунчир юу хоёрыг алтан ургамал хоёрыг. Тэгэхээр хунчир бол одоо дархлаас эргэх маш хүчтэй олон ус нэртэй ургамал. Алтан ургамал бол одоо Орос, Золотой, Гарн гэл юу Польш, Англи, Европод маш их нэр хүндтэй ургамал. Тэгээд эднэрээр юм хийж гарах гэлт энэ хоёрыг тарьмалжулж чадсан. 14 жилийн өмнөш одоо зүгээр л ингээд 5 салаагийн хогийн ургамал байдаг. Оросоро Патрож нэг гэдэг өөрөлдөв хөлөөр дамжиж хогийн ургамал. Тэгтэл тэрийг үрийн аваад тарихаар ургахгүй. Өөрөөр яг зэрлэг амтныг бид нар нутгшуулдаг шиг, гаршуулдаг шиг тэр ургамлыг нутгшуулах гэж олон жилийн хөдөлмөр гарт юм байл. Тэгээд түрүүчээс одоо бид нар алтан гагнуураа, хүнчраа одоо 10,000 метр, 15,000 метр квадрат талбай дээрээ их баяртай байна. Өөрөөр ургаж. Тэр ямар юмд ордог гинэ чи хүнчэр? Одоо хүнчэр бол дархлаа сэргийх одоо юм уу? Танаа ямар юмд ордог юм? Одоо манайд хад бол одоо бидний нэг яг одоо бол орохгүй байгаа. Бид нэг шинэ юм хийж байгаа. Welcome. Тэгэхээр энэ бол зүгээр юм хичээн зүтгэлээс гадна бусад орны мэдлэгийг маш их мэдэх хэрэгтэй болно тийм ээ. Шинээр санаа. Манайх innovation гэдгийг юу лээ санаачлахын хороо шинжлэх хороогоо буруу орчуулад байгаа юм. Шинийг санаачлах гэсэн санаа шүү дээ тийм ээ. Энэ утгаар ерөнхийдөө улсын хэмжээнд бүх салбар ийм соёлыг нэвтрүүлэхэд яах ёстой вэ гэж та бодож байна. Тэгэхээр юу юм л да. Тэгвэр ер нь гадаадд бол энэ инновацийн сангууд байгаа даа. Одоо өөрөлдөл энэ сангууд маань юу гэхээр тэр шинэ тохионы олддыг бүтээгдэхүүн болох, баялаг болоход зориулсан сангууд. Тэр венчур капитал гэж байна. Өөрөөр хэлбэл энэ чинь нэлээ эрсдэлтэй хөрөнгө оруулалт. Шинэ бүтээгдэлгийг одоо шинэ бүтээгдэхүүн болох. Тэгэхээр энэ эрсдэлтэй хөрөнгө оруулалт энэ шинжлэх ухаанд оруулж байгаа хөрөнгийг хувь хүмүүс, бизнесмэнүүд гаргахад зориулсан юм сангууд. Дээр нь энэ венчур капиталын хуйлууд маш гарч ирээд тэр хүмүүсээ дэмжиж байгаад их хүчтэй байгаа. Манайд бол одоо тэр чиглэл юм алгалт. Зүгээр энэ далим тэлхэд манай тэр байтугай үйлдвэрлэлээ дэмжиж байгаа бүр огт алга гэж би хэлнэ. Юу хэр одоо захын одоо замын юу ирээнд очисон ч Хөх хотод очисон ч Японд очисон ч хөгжөлтөө бүгдээрээ үйлдвэрлэлийн бүс байгаа. Одоо Хөх хотод очиход бол 3 бүс байгаа. Хөх хотын өөрийнх нь бүс байгаа. Одоо үйлдвэрлэл хөгжүүлэлээг бүх дэд бүтцийн аваачаад хийчихсэн юм сайхан. За энэ та үйлдвэрээ байгуул. Бааш хэрэгтэй бол энэ бэлэн байшин байна. Энэ гол өгчөө өөрөө байна. Тэнд дулаан, цахилгаан, бохир. Дараа нь ахаад жахан цаашаа явахаар өвөр Монголын өртөө цус хорны бүс гэж байна. Тэр нь арай илүү хөрөнгө оруулалттай, арай илүү том толбоотой дараа бүх хэддэх гэж. Гурван бүс байгаа шүү дээ. Монголд тэгсэн шинэ тухай үйлдвэрлэлийн нэгч бүс байхгүй. Энэ бол хамгийн амархан өөрөөр хэлбэл ерөнхий сайд ганц тогтоол гаргаад, тушаал гаргаад засгийн газраар аймаг болгон хажуудаа одоо ядаж нэг 2-3 га газрыг тохижуулаад тийшээ дэд бүтцээ оруулаад тийшээгээ бүх юмыг бэлдэж өгөөд за үйлдвэрээ байгуул. Зөвхөн үйлдвэр байгуулах гэсэн хүмүүс тэр газрыг үнгүү өгдөг дэд бүтцэн. Ийм л юм хийчихдэггүй. Энэ нөгөө шинчиллийг оруулсан мөнгийг энийг бол жишээ заавар татвар ногдуулахгүйгээр тийм сан гаргахыг зөвшөөрсөн тэрийг дэмжиж компанийг өөрөө хийхэд дэмжихэд бас том компани танаа шиг компани маш дэмжиж болон шүү дээ. Тэгэхээр ингэсэн л дээ саяхан намайг шинжлэх ухааны академийн тэргүүлэгч шинээр сонгосон. За би бодохтой бол намайг инновацийн холбооны ерөнхийлөгчийн хувьд за 2 дугаард бас хувийн эрдэм шинжилгээний хүрээлэнтэй бас энэ мэдлэгийг баялаг болгох гэж зүтгэж байгаагийн хувьд сонгосон болов. Тэгээ бид нэр ямар ч байсан хөөцөлцөөр байгаа шинжлэх ухааны талаар одоо нийгмийн бодлогын банкны орны нэг тогтоол гаргаад авсан л да. Өөрөөр хэлбэл энэ хүрээлэнгүүд шинжлэх ухааны байгууллагууд боловсролын байгууллагууд эрдмийн ажил хийх одоо венчур капиталын асуудал, стартап компани асуудлуудаар ямар ч байсан эхний тогтоол гаргаулаад байна. Хоёрдугаарт бид нэр одоо эрдэмтдээ бизнесмэнүүдтэй холбохгүй 2-3 удаагийн уулзалт үзэсгэлэнгүүд хийж эхэлж байна л дээ. Энэ бол эхлэлтүүд ээ л ажил. Юу та миний сүүлчийн асуулт юу? Та төрөний системээс хариуцлагатай ажил хийж яваад тэрийгэ бүр өөрөө болоод шинэ бизнес гаргаад тэрүүгээр амжилттай улс орны
эдийн засгийн хөгжүүлд нөлөөлж байгаа тийм хамт олон компани байгуулад явж байгаа манай Ахмад Настагаас гадна их туршлагатай бизнесмен хүн. Төсөн мөртлөө та ийм яруу найрг бичдэг. Тэр дотор та ганцаардах үе гэж бичсэн байгаа. Тэр ямар учиртай? Та ганцаардаг. Гэхдээ дэндүү нийгэмшээд бас ганцаардмаар санагдаад байгаа. Юу гэхээр вэ шүү бид нар чи өнөөдөр ганцаараа байх боломж ал. Өглөө бас ол ажил дээр ирж байна. Зөндөө хүмүүстэй уулзаад орой очиод телевиз үзэл ингээл хүнтэй яриад амралтынхаа өдрөөс наашаа цаашаа ганцаараа байх боломж ал. Тэгтэл бид нар хаяа ганцаараа байж өөрийгөө чагнаж би хэн бэ? Би юу хийвэ? Орчлон дэлхий гэдэг чинь юу юм бэ? Бас нэг баслах өөртөөгөө байх хэрэгтэй юм билээ. Тэр утгаар нь ганцаардах уу гэж. Таны санаа монголчууд бид өөрсдийгөө олоход тань шиг хүн хийж байгаа болохоор өөрсдийгөө олоход улмаар их орноо хөгжүүлэхэд их сонин алхам болох нэмэр болох юм байна гэж би бодож байна. За та манай нэвтрүүлэгт орж ингэж өөрийнхөө ажлын тухай, амьдралын тухай юу бодож байгаа хуваалцсан их баярлалаа. Таны энэ бизнес, таны хийж байгаа Монголыг гадагшаага Монголын экспортыг хөгжүүлэхэд хийж байгаа ажил үсч нэг хамжид төсөө. Баярлалаа. Баярлалаа.